За хоёрдугаарт үндэсний аудитын газраас аудитын зөрчилтөй холбоотой хэчнээн төврийн акт тавьсан бэ 2023 онд. Хэчнээн төврийн энэ акттай холбоотойгоор хэчнээн төврийн төлбөрийг төлүүлж өөрөвлөлт төрийн хохирлыг багдуулах арга хэмжээг 2023 онд та бүхэн маань зохион байгуулсан бэ гэдэг ийм хоёр асуултыг асууя. За улсын хурал бол төсөв болон төсвийн гүйцэтгэлийг маш их ач холбогдол өгч боловсруулдаг, батлалдаг. Одоо сангийн амнаас одоо засгийн газраас боловсруулж улсын хурлаар оруулж батлуулдаг. За дараа нь бол ингээд акт зөрчлүүд бол маш гардаг. Үүний араас хин хэрхэн яаж хөөцөлдөж арга хэмжээ авч ийнэ гэдэг бол бас улсын хуралд маш чухал байж байгаа. Тэгэхээр эхлээд алтан эрэл сайд хариулах уу? 2023 оны хувьд бол Монгол Улсын Засгийн газраас авилгатай тэмцэгч ил болж зарлж ирсэн. Маш олон сонсголоодыг улсын хурал дээр явуулж байсан. За шүүхтэр очоод бас нэлээдгүй хатсан хэрэгүүд бас байгаа гэж бас таавахын тайлбар өгдөг. Гэхдээ хичнээн төрөний авилгын энэ тэмцэх хүрээнд хөрөнгө хурааж авсан бэ? Хэрхэн захиран зарцуулсан бэ гэдэг. За 2023 оны байдлаар за таны асуултанд сая дурдгдсан нэг чухал зүйл бол энэ төрийн аудитын дэд байгууллага авилтаа тэмцэх газрын хоорондын харилцаа хамаарлын тухай байгаа. За аудитын байгууллагаас миний ойлгосноор нэг их найд гаруй төрөгний зөрчлийг энэ бол гэмтэргийн шинжтэй үйлдэл байна гэж авилтаа тэмцэх газар руу шилжүүлсэн гэж хэрэв би дүнгийн буруу санаагүй бол 1.7 их найт төрөгний асуудал байна гэж энэ аудитын байгууллагаас авилгатай тэмцэх газар руу шилжүүлсэн гэж ойлгосон. Тэгээд яг одоогийн байдлаар шүүхээр шийдвэрлэгдээд хэдэн улсын төсөвт орж ирж байгаа гэдэг мэдээлэл над дээр байхгүй байна. Би тодруулж танд хэлээ авчлаа. За үг хэлэхээр очив. За сандаргш. За аудитаас нэмж Наран Чамиг дараа хариулах уу? За, ажлын хэсгийн микрофоныг өгье. Үндэсний аудитын газар Наран Чамиг Булуунтай дараа асуултанд хариулъя. 2023 оны санхүүгийн Монгол Улсын засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайлангийн аудитаар 2115 төлбөрийн акт буюу 20.1 тэрбум төгрөгийн төлбөрийн акт тогтоосон 5144 ширхэг буюу 2.8 тэрбум төгрөгийн албан шаардлагыг одоо төсөв захирагч нарт хөрвүүлсэн байгаа. За бид нэр 9-р сараас хуулиараа завсрын аудитыг хийж гүйцэтгэдэг. За энэ санхүүгийн тайлангийн завсрын аудитыг хийхдээ өмнөх онд өгсөн одоо зөвлөмж, албан шаардлага, төлбөрийн актаа хэрэгжилтэд үнэлж одоо тайлагнадаг байгаа. Тэргээр мэдээллийг танд хөрвүүлье гэж бодож байна. За хууланд өөрчлөлт орсноор төрийн аудитын байгууллагаас өгсөн зөвлөмж, тогтоосон төлбөрийн акт, хөрвүүлсэн албан шаардлагыг хэрэгжүүлээгүй тохиолдолд төрийн аудитын тухай хуулийн 42-р зааснаар хариуцлах тооцдог байгаа. За мөн сөрөг буюу одоо энэ төлбөрийн актыг биелүүлээгүй болвол ажлаас. За хуулийн дээр бол чөлөөлөлт өгөхөр байгаа хичнээн хүнд яг тэгээ ямар хариуцлага тооцсон бэ? Хичнээн төгрөгийг эргэн төвлөрүүлсэн бэ? Танаа тайлан дээр төрийн албаны зөвлөлөөс бол байлээ төрийн албаа гашт хариуцлага тооцохтой холбоотой. Ажлаас хууль бус чөлөөлсөнтэй холбоотой гэдэг байлээ. Яг хөрөнгө шамшигдуулсан түүнтэй холбоотой акт тавьсантай холбоотойгоор хөрөнгө төвлөрүүлсэн тухай мэдээл. За өмнөх санхүүгийн тайлангийн аудитаар өгсөн төлбөрийн актын хэрэгжилт бол 82.3% хэрэгжилттэй байгаа. За зарим одоо төлбөрийн акт бас зарим төсөв захирагч нар шүүхэд хандсан шүүхээр одоо хилцэгж байгаа ийм төлбөрийн актууд бол байдаг. За бид нар өмнөх аудитаар одоо энэ жилийн энэ хилцэж байгаа тайланд бол бид нар завсрын аудит хийж дүгнээгүй учраас энэ дээр тоогдолж чадахгүй байна. За өмнө нь бол бид нар 212 албан тушаалтанд хариуцлах тооцох албан шаардлагыг хөрвүүлсэн байгаа. За албан шаардлагын хэрэгжилт бол бүрэн хэрэгжсэн байгаа. 26 албан тушаалтныг ажлаас чөлөөлсөн байна. За 2023 оны төсвийн гүйцэтгэлтэй холбоотой гишүүд асуулт асуув.